Орой мэндийг хөргийн үзэгчтэй 30 баг гошуудын төрөлх шинэ дугаараа та бүхэнд хүргэхэд бэлэн боллоо. Төрөлхийн ерөнхий ивэнтдэг чинь төрх төгс самт Pepsi гэдэнтэй хамтран ажиллаж олуулахад таатай байна. За өнөөдөр талхай хоёр өнгөрсөн үлрэлийн аваргын төлөө тоглож чадсан Smarks багийн талаар ярилцах болтоо. За хоёлаа өнгөрсөн үлрэлийнх нь амжилтаас мэдээж. Яг үлрэлийнх нь амжилтаас эхлээд ярья. За 5 дугаар оройо гарсан те. Клип 31 Клиперстэйгээ ерөнхийдөө адилхан амжилттай. Улирлаа дуусгаад энэ хоёр плей-офф эхний шатны хоорондоо таарсан. За довтлооны үзүүлэлт лигийн эхний 10-т бол байж чадсан бол хамгаалалт үзүүлэлт 115.4-д 18-д бичигдсэн. Гэхдээ солилцоо PJ Washington Daniel Gafford 2-ын солилцооноос хойш 2 дугаар байрт ирмэлэх цаг нөгөө хоших тоглолтуудаа нь харьцуулж харах юм бол тэгэхээр улирлын эхэнд бол тэдний хамгаалалт эхний 50 гаруй тоглолт нь тийм сайн байгаа гэсэн. Сүүлийн 25-30 тоглолт яг харахгүй сайжраад плей-оффт ингэж бэлэн болж орж чадсан. Тэндээч тэд хөрөнгө бүсийн авраг болж чадсан байгаа. За тэгээ тоглолтын хэмнэл бас хурдан байсан байш шүү. Тэсэн байна. Сонирхолтой статистик бас. Луката гэхэд тий. За тэгэхээр ер нь Лайвли бас хурдан байсан байна. Гафферт бас товтлохоо хурдан дэмждэг. Кайри бас их урагшаа хурдан товтлоход ордог байсан гэд. Иймэрхүү бусад тоглогчдоос нь шалтгаалсан ийм стат. Тэгээд Лука ер нь самраас авад өөрөө тэгж талбайг туулах чадвар нь маш хурдтай тоглогч биш ч гэсэн хурдан дутлаанд ирэх бөмбөгөө саншилж үлчиж байгаа. Энэ дамжуулт өгч чадвар ямар тоглогч вэ? Ер нь Лука Самраас авч ийна гэдэг бусад нь урагш хурдан дутлаа эхлүүлэх давуталтай гэдгээр багийн лидерээсээ бас хамааралтай ийм статистик үзүүлэлт байна. За Лука гэрснэх Лука өнгөрсөн үйлдэлд ер нь хэр тоглосон бэ гэдгийг харъя те. За 70 тоглолтод оролцсон 34 оноо дунджилсан. Аимшиг одоо энэ бол үнэхээр тасархай статистик байсан. Самбар нь 9.2, 9.8 дамжуулт гэдэг. Ер нь бол 30 оноотой трибл дабл дунджилсан гэсэн үг шүү дээ. За тэгээ 1.4 таслалт дээр нь хийцэн 48 49 хувьтай дутталж байгаа. 34 оноо авахдаа 49 хувьтай дуттална гэдэг бол өндөр үзүүлэлт тий. Тэгээ 38 хувьтай 3-аа шидсэн гэдэг бол Лука шиг бас 3-аас олон шиддэг тоглогчийн хувьд бас том боломж юм зүйл. Гол нь дандаа ийм шидэлтүүд шүү дээ Лукагийнх. Дандаа хамгаалагчтай цаг дуусчихад ер нь Лука л хөвчлэн шиддэг. Яг ингэж өөртөө зай гаргаж шиддэг байхгүй. Хизээч яг найдвартаа суулгарч кач шүүд Лука шидэх боломж төдий л олддгүй. Яг иймэрхүү хүн шидэлтүүдийг Лука гүйцэтгдэг. Тэгэхээр 38% гэдэг яг Лукагийн үүднээс харахад бод гүйцэтгэл супер байл шүү. Өнгөрсөн жил яа харахгүй бүр MVP хэмжээний гэж яригдахаар тийм шилдэг гуравт бол үлдсэн шүү дээ. Ийм үйлрэл байсан. Багийн амжилтны ерөн зүгээр нэг юм уу 2 дугаар өрөө гарцсан бол Лука MVP болох нь марыг тодорхой үйлрэлсэн. Энэ жил ч гэсэн ерөн зүгээр Лука, Шей, Гилжус, Александр хоёрын нэг нь MVP болох магадлал маш өндөр. Энэ хоёрын зүгээр аль баг нь бүсээ тэргүүлж чадна? Тэр нь MVP болох магадлалтай. Одоо Йокич бас бол нөгөө санал өгдөг хүмүүс ч бас жоохон залхах тийш шиг хандаж эхэлж шүү дээ. Сүүлийн 4 жилд 3 авчлаа гэх. Тийм, тэгээд дээр нь одоо Денвер нөгөө бүсээ тэргүүлдэг байха болж эхлэдэг юм уу? Тэгээд Йокичийн статистикийг харах юм бол Лука одоо илүү л ч байна л да Йокичээс. Самбраас бас таарна. Тийм, ер нь нөгөө багийн нөлөө нь яг адилхан байгаад байдаг. Статистик нь оноо жишээ нь ингээд Лука хилүү болчиход байдаг. Ийм тал болвол байгаад байгаа. За Лукагийн өнгөрсөн үеэрлийн хамгийн сайн хамтрагч мартагдцсан байсан гэж хэж болохоор хүн эргээж гайхалтай тоглолт үзүүлсэн дээ. За Кайрирунгийн хувьд 25.6 оноо, 5 самбар, 5.2 дамжуулалт, 1.3 бөмбөг тасалбал 50% 3-аас шидээд 50% товтлоод 41% 3-аас шидсэн. Ийм л оо супер гүйцэтгэгдэг оо товтлогоог төгсөгдөг хоёр тоглогч байна да. Тэгээд Лука 30-10-10 бол Кари ингээ 25-5-5 байна шүү дээ. Бас ялгаагүй Каригаас найруулгууд ирж гин, самбарт бас тусламжууд ирж гин, ингээд олон тал тоглолтыг үзүүлсэн байна. Зөвхөн оноо төгч биш, ерэн зүгээр яг Кливлендийн Карийг би тарсан гэж хэлэхэд нэх боруулсан. Одоо сүүлийн жилүүдэд ингээл нөгөө нэг ярьж байгаа зүйлс, хийж байгаа зүйлсээс нь болоод лиггийн зүгээс бас нэг жоохон Карийг татгалзаа татгалзах нүцээр болох ус. Тэрнээс татгалзаа. За тэгээ Кайри гэдэг тоглогч ер нь нэг жоохон нийгэмд жоохон мартагдах тал руугаа ийм байдалтай болоод ирсэн байсан бол өнгөрсөн жил нэг өөрчлөлт. Марк Кубн багийн эзэн байсан хүн юу гэж хэлсэн бэ гэхээр бид нар Кайриг авчаад авахтаа өнгөсөн гэж байгаа. Маш их судалсан. За Кайридгийн талаар ер нь ямар хуу муу зүйлс ярьж байна. Шүүмжлэлүүд ямар одоо Кайри дээр ямар шүүмжлэлүүд байна. Тэр болгоныг харгалзаж үзчихэж ойлцоогоор авсан гэж байгаа. Тэгээд авахта хамгийн гол нь тоглогчтойос ер нь Каритийн иргэн тойронд байсан тоглогчид агентуудтай ингээд холбоо тогтоогоод асуухад
нэг нь ч Кайригийн талаар муу үг хэлээгүй гэж байна. Сүрүү. Тийм, сүрүү. Харилцааны одоо асуудал байхгүй гэсэн. Тэгээд тэр хувь хүний нөгөө үзэл бодол нь жоохон зөрчилдөөн үүсгэхэд байсан ч гэдэм юм. Тийм асуудлууд нь бол Марк Юбен бас хэлсэн байсан шүү дээ. Тэгээд ер нь бол хувь хүний ингээд үзэл бодол эрхчлөлтөнд бид нар бол халтдаг. Кайригаар нь байлаа. Байлаа. Тийм. Зүгээр талба дээр гараад тэр хүн яг өөрийнхөө үндсэн ажлаа сайн гүйцэтгэж байл талбан гавсан үүсэл бодлоо өөртөө тэр үнэнч байгаа байдалд нь бол бид нар ямар ч тийм одоо сөрөг хандлага үзүүлэхгүй гэж ярьж исэн. Тэр нь багийн амжилтанд нь ийм эргээр үзүүлсэн. Тэгээд Лебон Кайри гэдэг хослолыг ч гэсэн нэлээдгүй багийн тасгалжуулагчдын баг болон Кубын хоорондоо ярилцсан баг тийм. Лебон шиг ийм олон тал тоглолттой өдөрдөгч хүний хажууд бол Кайри маш сайн одоо Робн байж чадсан. Тэгэхээр манай Лукагийн хажууд бол энэ бас тийм яг төстөө арга уралтай нурууны өндөр дээр тоглолтын арга урал ер нь төстөө Лукагийн хажууд бол Кайриг бас зөгцоод маш сайн Робн болох уу гэсэн ихтгэл өнөмшлтэйгээр л нэгтгсэн баг. Тэр нь ч гэсэн нүдэ олсон шиг дэр болоо тэгэд өрнө төсөн аврагдсан. За тэгээд 100 болоод тэдний хэд хэдэн тоглогч бол орхин явсан байгаа. За Josh Green бас л багт тус тунд ажгүй өөр өөр ойлтой тоглож исэн энэ залуу нөхө Charlotte Hornets баг руу солилцоогоор явсан бол тим хардвэ. Эцэст нэг юм хардвээс саллаа тий. Эндээс юу н салах гэж бас нилээ удлаа шүү. Тийм тэгээ гол нь мөнгөс үйлрэлт зүгээр хардвын хувьд маш муу үйлрэл байлаа. Ер нь rotation-ист баг хасагдсан гэсэн үг гаргахаа тэр плейофт ямар муу шийдлээ. Тэгээ авч байгаа цалингийн бодхоор хасмааргүй хэмжээний тоглогч байгаад идэг. Яг үгүй талбай үр дүнтэй байдлыг харахаар rotation-с ингээ хасагдсан байгаа гэсэн. За мэдээж Derek Jones Jr-ийн үрд гэрээ дууссан. Уг нь бол мэдээж таас авч үлдэх ийм боломжийг бол нэлээд судалж байсан багт тий. Харамсалтай нь тийм боломж бол гарсангүй. За өнгөрсөн үйлдрэлд Dallas-ийн бүрэлдэхүүн 22 тоглолтод оролцсоо 9.1 оноо 3.5 самбар за 1 халт 48% давталгаа 37% 3 шидэлтгээд ийм статистик үзүүлэлтийг Derek Jones Jr үзүүлсэн. Тэгээд Dallas яг Derek Jones Jr нөгөө Clippers шиг 3 жилийн 30 саяын ийм доктортой гэрээ өгөхөөс татгалцсан. За татгалцсан шалтгаан нь бол мэдээж ирсэн тоглогч төр Clay Thompson энэ ирсэнтэй холбоотой. Түүний гарааны барилгыг одоо Clay Thompsonд шилжүүлж байгаа учраас түүнд өгөх мөнгөө нэмээд ер нь Clayд өгье гэдэг ийм л шийдвэр төрсэн. Тэгэхээр зүгээр яг уу аврагын төлөө тоглоход өөрийнхөө зүгээс том хувь нэмрийг оруулсан маш гоё үүргийн тоглогч байж чадсан ч гэсэн яг аварга авахт нь тийм хангалттай тоглогч бас бишээ гэдэг нь финалийн цуврал дээр харагдсан учраас тийм одоо бүсийн авар болсон баг юуны төлөө зорих уу гэхээр мэдээж ойлгомжтой тутугааг үзээж энэ жил авар болохын төлөө зүтгэж байгаа нь ойлгомжтой. Тэгээд дээр нь багийн лидер нь яг эд үедээ ирж байна. За тэгээд Кайригийн үүд чигсэн хамаагүй туршлагатай тэр бие авч байгаа байдал хуцсах хөрөнд ингээд хэдийнэ туршлагатай докс уудсан ийм Кайриг бид өнгөрсүүлэлт харсан учраас энэ хоёрын хослол даалсад байгаа цагт үргэлж аваргын төлөө дайрна. Тэгэхээр Derek Jones Jr-ыг зүгээр гэрээг нь өгөөгүй юм тийм муу шидр гэж бол бодохгүй нь. Тийм тэгээд Derek Jones-ыг өвч гисэн угаасаа 3 жилийн 30 саяын гэрээ хийгээд явцсан гэдэг бол өөрийнх нь өвч гисэн тажгүй ийм сонголт болсон баг. За Derek Jones-д өгөөгүй ч гэсэн хоёр тоглогчтой дахиад гэрээний сонголт бол өгсөн. За тэр нь бол Marcus Morris, Markieff Morris. Тийм Markieff Morris. За тэгээд Brandon Williams гэж тоглогчд мөн 1 жилийн сая долларч өрөхгүй 570,000. Яг Brandon Williams гэдэг ерөнхийдөө 1 жилийн туршлагатар байна. Гэхдээ ихвчлэн хөрслийн лигт байна. Markieff Morris бол 1 жил байна. Анхан тоглогчийн гэрээгээр үлдлээ, хамгийн хямд гэрээгээр үлдлээ. Гэхдээ түүний хувьд талбад ихэсэл хувь цойлохоор өнд байна гэсэн үг. Ямар ч юм ингээд их баг мөнгөөр л гэрээний сонголтыг бол хоёр тоглогчтой өгсөн. За ашиглахдахгүй хоёр тоглогч. Тийм ер нь бол өнгөрсөн жилийн ашиглагдаагүй шүү дээ бас. За шинээр мэдээж энэ том багийн үед бол аврагын төлөө дайрахад дутууга гүцээсэн гэж хэлж болох үс нүүдлийг бол хийж чадсан. За тэр нь хин хэн байсан бэ гэхээр мэдээж Clay Thompson 3 жилийн 50 саяын тун боломжийг би одоо Clay-г ийм гэрээ авахт нь ер нь гайхсан. Тэгээ энэ яг Clay-ийн өсөлтөлийн тоглол гэсэн юм баг. Таарул байсан. Clay өөрөө далсыг сонгосон гэдэг шуумсан тийм. Я хамгийн том номер нэг шалтгаан Кайри өрнг байгаа учраас гэдэг шалтгаан хэлсэн. Өөрөө ч олон жил финалд Кайриг хамгаалах гэж өөртөө зовдөг байсан тоглогч. Ер нь Кайригийн ямар хуу хэмжээний уур чадвар том нөлөөтэй тоглогч байдаг. Эсрэг тоглогчийн дүүрээр маш сайн мэдэрч хийсэн бол энэ удаа нэг багт хамтдаа өөр нэг аврагын бүгшний төлөө
зорих нэ. За тэгээд хуучин Далсын бүрэлдэхүүнд Лукатай хамт нэг үйлдвэрлэл тунд ажиг тоглоод үзтсэн Спенсер Динвиди нэг жилийн гэрээгээр бол ирсэн. За сэлгээний холбогчийн асуудал шийдэгдлээ. Үйлдвэрлэлд Лукаг амарч байгаа 10 үдэн тоглолтод гараараа гарч асуудалгүй тоглож шүү нэг үйлдвэрлэлийн тоглолт. Өнгөрсөн жил Эксийн бүрэлдэхүүнд хөдөл нэг их ашиглагдж тоглоагүй гинтлийн асуудал бас байсан болохоор энэ жил бол арай өөр бах. За тэгээд өнгөрсөн жил Пеликансын бүрэлдэхүүнд Юрн сэлгэнээс тун боломжийн үр нөлөөг өгөөдсөн Нажи Маршлыг тэд 3 жилийн 27 саяын гэрээ өгч багтаа авчирсан. Нажи Маршлын хамгийн гол зүйл 3 шидэлтээс гадна хамгаалттай. Хамгаалтан дээр бол нөө Дэрик Джонс Жуниороо би сайжруулч ялла гэж хараа. Тийм, юрн бол тийм. Илүү довтлоготой болчих. Тийм, илүү довтлоготой болгоч. Хамгаалт нь хэмнэндээ. Тэгээ Күнтин Граймс мөн ялгаагүй. Жош Гринийг. Тийм. Довтлоготой. Күнтин Граймс ингээд Position нь SG гэдэг байдаг аахгүй юм. Гэтэ SG-нүүд дотроо эсвэл шиг нуруутай, өндөр нуруутай, урт мөчтэй. Дэрик Джонс Жуниор ч гэсэн ер нь бол одоо Miami PF-тэр тоглоулаад байсан болохоос тийм өндөр тоглогч биш. Би одоо SF байсан. Тэгээ ер нь бол Дэрик Джонс Жуниортэй Quentin Grimes нурны өндөрөд ойрлцсон. Тэгэхээр ингээд хоёр жигүүртэй тоглоулч боломжтой, хамгаалттай Дэрик Джонсыг бодвол шидэлтийн гүйцэтгэл сайтай ийм хоёр тоглогчийг авчирсан. Дээр нь сэлгээний холбогчтой боллоо мөн Клей Томпсон. Клей Томпсон 50 саяар Клей Томпсон хэдийгээр тоглолт нь үнэхээр унтсан өнгөсөлөлт таарууд тоглосон ч гэсэн Клей Томпсон шиг тоглогчийг 50 саяар 16.5 бүх баг авахыг хүснэ. Энэ бол одоо зах зээл дээр байгаа 16 саяыг авч байгаа бүх тоглогчдоос номер 1 ур чадвартай, номер 1 том нөлөө үзүүлж магадгүй тоглогч нь Клей Томпсон. Яг нөгөө авч байгаа цалинтай нь харьцуулахад одоо энэ жил Клей Томпсоны нөлөө магадгүй шидэлт нь өнгөсөлөлт шигээ тийм тогтвортой биш байла гэж бодъё. Муугар бодох. 16 саяыг аваад яг ийм статистикад ончилчихэд л болчих واخгүй. Эн чин юу болчиход байгаа واخгүй юм. Тим хард веж юниор ин л авдаг гэрэний мөнгө олдог واخгүй юу. Тэгэд Клей Томпсон шүү дээ. Хөдөлгөөний удаашралтын ч гэсэн түүний хамгаалтын мэдрэмж, хамгаалтын инстикт, суулын үйлдэл 3 шидэлтүүд одоо юу ярих вэ? Дээр нь Лука Кайри 2-ын хажууд шидэх боломж нь зөвхөн Стефийн хажууд байснаас илүүтэйгээр ихсэх магадлал маш өндөр. Раси харахгүй бүр сайжирсан сайжирсан. Тэгэхээр том сайжралтыг хийчихсэн. Үнэхээр сайж. Тэгэд хамгийн гол нь энэ бүгдийг авчрахтаа жилийн Клейд 16 сая, Нажи Маршалд ердөө 9 сая, Спенсер Динид 3.3 сая, Күнтин Граймсыг бүр солилцоогоор нөгөө хард уу уулаад авчирсан. Тэгэхээр ямар мундаг менежмент байваа. Асим менежментийг бол үнэхээр биширч байна. Тэг өнгөрсөн жил финалд тоглосон учраас тэдэнд бас энэ боломж нэгдчихсэн. Тоглогч ирэх илүү сонирхолтой болчихсон. Потенциалын нарт ялангуяа Клей Томпсон. Тэг Спенсер Динвиди ч гэсэн ялгаагүй. Тий. Багууд угаасаа өндөр дүнтэй гэрээ өгөхгүйсэн. Тэгвэл өөрийг нь ашиглаж чаддаг Джейсон Кид тасгалжуулагч дээр очий. Дээр нь авраг авахыг бас давхар бодчихоо шүү дээ. Тэг Далсын үед ямар ч цэн өнгөрсөн үдрэлт аврагын талтаа гараад нэг дутуу зүйл байсныгаа энэ хүү ямар ч энэ үйлрлийн энэ 100 бүх цаг үед яригддаг ихний топ 5 шилдэг шидэгчд яригддаг ийм шидэгчийг л нэгэнд нэгтгэчлээ шүү дээ гарандаа. Ер нь баг зүгээр арай одоо хөдөлч юм гэдэг шиг 16 саяар клейг аавна гэдэг бол зүгээр үнгүй авцнаас ялгаа. Тийм, даалс өнгөрсөн жил ингээд Лукаг хоёроор бол сайн шидэжсэн. ПЖ Вашингтоны шидэлт бас яг ингээд ахих тусам ихний шидэнд сайн байсныг эс тооцвол дараагийн шидүүд дээр бас тийм найдвартай байж өгөхгүй байгаа тэгээ шидэлт нь ер нь тааруу байсан учраас сожигдлоо ч юм уу. Ийм таамаг байсан бол энэ жилийнс эхлээд ер нь аюултай шидэгдэлтэй баг болчихж байгаа. Ер нь их шид дуртай баг штэ. Лукаттай болохоор одоо плей-оффт ер нь зарим нэг тоглолтууд дээр ямар айхтай бүгдээрээ шиддэг хилээ. Тэгэхээр одоо яг тэрнээ бүр боддоороо жинхэнэ шидэгч гэдэг утгаараа шиддэг тоглогч нартай болж бол чадсан байна. За ингээд АС-ийн үед энэ зун ийм том өөрчлөлтийг бол хийж чадлаа үзэж штэ. Түлхэн энд үргээд хэсэгийн хугацаанд завсарлуулъя. 2 дугаар хэсэгтээ бид энэ багийн гараа олон сэлгээ, цалингийн эзний мэдээллийг үргэлжлүүлэн гүрэх болно. Чмаг очлон нэвтрүүлэг Дас Маркс багийн тав хүн танилцуулж байгаа. За одоо бид хоёр цалингийн цэсний мэдээллийг нэгжлүүлэн хөрөх болно. За өмнөх ихний хэсэгт ярьсан маш том өөрчлөлтийг хийж аврагын төлөө дахиад бүр өшөө шатахиж өрсөлдөх боломжтой болоод ирсэн энэ баг цалинда яг үнэндээ ийм их нэг л зарцуулж байгаа. Тэгэхээр зүгээр улирлын дундуур дахиад бид өшөө дутуугийн нөхсөн ингэж сайжруулж магадгүй даалс. Потенциал бол байгаа. Марк Кубн өөрийн яг оо хяналтын багц хувьцаагаа зараад багийн яг альбистор эзэн биш болоод илүү оо майнер буюу
баг хэмжээний хувьцаа эзэмшдэг болоод хувирцсан. Гэхдээ яг цагсан өмгийн энэ нүүдлүүдийг нь бол ерөнхийдөө хариуцж ажиллаж байгаа. Хэвээр тэр нь бол хэвээрээ байгаа. Тэгэхээр Кобнийн бага зарсан шийдвэр дээр нь энэ менежменттэй ингэж авч явж байгаа энэ ажил хоёр бол үнэхээр төгс байна. Аа. Ийм хэмжээнд далс авраг авдаг жилдээ ч ихсэн цалингийн систем өндөр байгаа. Тэгэхээр яг тэртэл дээр үргэлж менежментийн баг маш сайн ажилладаг гэсэн тоглогчтой ер нь зүгээр хардвейн гэрэл муу гэрэ болоод хувирцсныг эс тооцвол өөр тэгж муу гэрэ тийм олон байгаад байдаггүй. Ийм л зөв менежменттэй баг бол далс нэрэгс баг байгаа. Кобн угаасаа бага яагаад зарсан шалтгаан нь ирсэн байсан л та. Багад зарахгүй ингээ байлгаад байвал одоо миний өөрийн нас хэд вүлээ? Хүүхдүүд маань том болж байна. Тэнгүүд би одоо заавал энэ бага өөртөө байлгаад ирээдүйд хүүхдүүдээ энэ багийг заавал удирдах авчаа гэдэг юм шаардлага өгөх гээд байсан. Хүүхдүүд маань тэрийг татгалцуул би яах юм? Гэр бүл асуудал үүсэн. Тэгэхээр би яг үнэндээ бол миний мэдх салбар бол илүү юм технологийн салбар байдаг. Би одоо энэ бийн баг удирдна гэдэг бол цэнгэлд хүрээлэн удирдна гэсэн үг. Үл хөдлөх хөрөнгө удирдна гэсэн үг. Маш том менежмент байгаа учраас энэ бол яг үнэндээ миний мэддэг салбар одоо бас биш олцоод байна. Тэгэхээр би бол бага илүү тэр салбарыг мэддэг хүмүүст нь зараад өөрөө одоогоор бол сагсан өмгөөхөө үйл ажиллагааг ингээ хариуцаад явсан зүг юм байна гэдэг шийдэл төрсөн гэсэн. Тэгэд тэрийг ямар ч цэн маш хурдан хугацаанд зөв хийж чадлаа гэж дүгнмээр энэ санхүүгийн талаас бол. За 2025-аас 26 оны улирлын баталгаат креатэ тоглолтын харах юм бол Лука байндаа. Каригийн плеер опшн буюу өөрөө сонгох хэсгээ шийдэх юм гэрээ байна. Кари оо би бол цугаа түлчихөө. 3 жилийн гэрээний сонголт ирэх бах. Энтони Дэвис шиг. Одоо нэг тийм мод болчихсон шүү дээ. Тэгээ Кариг нас нь ер нь 3 жилээр сонгох нь эрсдэл багтай. Тэгэхээр ер нь 3 жилийн одоо 160 ч юм те. Тийм хөө гэрээ өөхөд асуудал. Лука Азар нөгөө ихний макс гэрээ нэг яваад байгаа байхгүй. Дараа жил бас байх нь шүү дээ. Тэгэхээр дараа жил 46 саяг өгчөөд тэрний дараа жил Лукатай супер макс гэрээ байгуулахаар жилийн 60 саяг аваад эхлэх нь даал болох бах. Сүүл даал бол те. Тэгж өссөн. Тэгэхээр тэрнээс өмнө өөр айтайхан ингээд тоглогчдаг баг бүрдүүлэх потенциал нь юу гэхээр энэ жил болон дараа жил яг энэ 2 жилд л даалс мэргэс авраг авах магадлал маш өндөр гэсэн үг. Одоо Лукагийн тэр дараачийн гэрээ нь угаасаа жилийн 70 сая болж байгаа. Сая Тейтум 5 жил дээр энэ зун гэрээг сунгахад л сүүлийн жилд нь 70 сая ирсэн шүү дээ. Тэгэхээр Лукагийнх нэг 60 гаруй тохон дээр дундч чаар зүгээр. Тэгэхээр дахиад 2 жилийн дараа гэхээр баг дундч нь даалгуулж өрөх хэрэг. Ер нь 70-аас ч дээшээгаар явчих хэрэг. Тэг ингээд Клей Томпсон 16.5 сая ПЖ Вашингтоны нөгөө хорноцтойгоо байгуулсан гэрээн даалт эргээр нөлөөлж байгаа. Учир нь тэрээр жилд 14 саяг авч байгаа. Энэ жилд чавн дараа жил авч байгаа мөн өрдөө 14 саяга. Даниэл Гэфорд ч гэсэн 14 саяг авч байгаа. Энэ жил чавн дараа жил чавн. Хамгийн гол энэ гэрээнүүд нь плеер опшнс биш. Яг баталгаат гэрээнүүд учраас энэ үүргийн гарааны болон сэлгээний тоглогчтд нь бүгдээрээ нэг ийм хямдхан гэрээгээр л ахад хоёр үлрэл байх нь байна. Тэгээд Эрик Лайвли руки үлрэл та байгаа ч гэдэм үү те. Нэг юм олон давуутал байна. За өнгөрсөн үлрэлийн амжилтаа ахиулж авраг болж чадах уу гэдэг асуулт. За яа харахгүй энэ багаас бидний хүсэх ярих зүйл энэ байна. За ер нь бол хоёлаа ихний хэсэгтээ ч баг ярьчих шиг боллоо. Энэ талаар нь бол баг яагаад болохгүй гэж гэдэг ийм яриаар орохгүй. Яагаад тэгэхээр за бүсд нь ингээ бодъё. Өнгөрсөн жил тэдэнтэй бүсийн аврагын төлөө Миннесота тоглосон. За эхний шатанд Клиперс тоглосон. За дараагийн шатанд Окси тоглосон. Одоо эдгээр багуудаас нь яг Миннесотод өнгөрсөн үдрлийн амжилтаа давтах уу? Тэг бүсийн аврагын төлөө гарч ир чадах уу гэдэг хүртэл асуудал. Яг эргэлзээтэй болж эхэлчихлээ. Яг тэгэхээр Кат нь явцсан оронд нь Жулиус Рэндл ирсэн. За тэгэнгүүт Окси бол мэдээж хамгийн топ фаворит өрсөлдөгч нь байх байх. Тэгэхээр Дэнүрийг гэхдээ яг мартаж болохгүй. Тийм, мэдээж мартаж болохгүй. Дэнүр жил бүсээ ер нь бол тэргүүлсэн л баг шүү дээ. Сүүлд л спорт тожигдсан бас. Гол нь тэгээ юу болоод байгаа юм? Дэнүртэй тоглоогүй л дээ даалс. Тийм. Яг тоглоул яах вэ гэдгийг бид бас мэдэхгүй байгаа. Аа. Миннесотаны мултлаад өгцөн байхгүй юу? Замын ерөөхдөө цэвэрлээд өгцөн гэсэн үг. Тэгэхээр зүгээр ерэн зүгээр Дэнүр Окси хоёрыг бодит хамгийн том өрсөлдөгч нь байх боломж. За яг Миннесото тэгээ ингээд энэ дөрвөн багийн хооронд яг өрнөсөн аваргын гол өрсөлдөлтөө болох нь тодорхой. Гэхдээ даас энэ жил зүгээр улирлын тоглолтод өнгөрсөн жил шигээ таваар бол гарахгүй хаа. Шууд ямар ч сан топ 3 багийн нэг байх. Би ер нь бол бүсийн нэгээр өгсөн юу даалс 2-оор уу нэг тэр хавцаатай улирал дуусаад Лука Дончич энэ жил MVP авах болов гэж. Угаасаа ер нь Лукагаас MVP-ийн хүлээлт жил болгон байсан. Энэ жил бол бүр том бай. Болдтой болчихлоо. Яагаад тэгэхээр өмнөд хүлээлтүүд юу байсан бэ гэхээр Лука өөрөө гайхалтай байгаад идэг баг нь плей-офф нэг 4-оор юм уу 5-аар л гардаг.
Ийм байгаад. Яагаад ингэж ярьж гинөө гэдгийг одоо бүрэлдэхүүн дээрээс нь харъя. Тэгээс гараас эхлэхний бүрэлдэхүүн харахад лигийн хамгийн доктортой баг болцоод байна. Бүх юмтай. Одоо би энэ баг намхан баг бас биш. Хэдийгээр Клей Томсон SF-ийн байрлал руу шилжиж байгаа ч гэсэн Лукан довтлогоон дээр л холбогч болох ус хамгаалтан дээр SF-ийн нуруутай аахгүй. Тэгэхээр Кайри хамгийн жижиг тоглогчийг хамгаалч нь Клей одоо дараагийнхаа эсчгийг хамгаалч нь Лука өөрөө довтлогчийг хамгаалчих боломжтой. Тэгээд яг чухал тоглолтууд дээр Лука бас ямар сайн хамгаалч чаддаг бид өнгөрсөн үеийнхээ Клейфор арсан дээр нь PJ Washington гээд яг дутагдаад байсан орчин үед бас ховордоод байгаа ийм үүргийн дөрөв номерын өндөр тоглогчтой PJ Washington-ы бас тэр хамгаалт ямар сайн бай гэдгийг бид өнгөрсөн үеийнхээ Клейфорд илүү тодорхой харсан. Тэгээд Гайфорд гараанд өнгөрсөлөлд гарсан. Гэтэ энэ жил гараанаас ч гарнаас хэлгээс гарна ам үндэ ялгаа алах. Тэгээ лайвли гараар уу гарч магадгүй. Өөрчлөж баг яг үндэ 24 минутаар хуваалц тавлаад байгаа юм шиг л байгаа даа шүү. Үнэхээр ялгаа алах. Тэгэхээр лайвли гараад ирсэн ч өндөр, гаферт ч өндөр. Тэгэхээр энэ багт шийдэлт байна. Хамгаалалт байна. Нурууны өндөр ч гэсэн. Холбогч нь өөрөө 2 м 1 см өндөртэйгээ бодохоор л чинь ямархан нуруулаг баг вэ гэдэг нь харагдчихж байгаа юм л даа. Тэгээ Вашингтон гаферт 2 нуруулаг бас болгож өгөөд энэ. Арын хамгаалалт нь 2 өндөр юм байна. Тий. Гарааны бүрэлдэхүүн ер нь бол зөвхөн өрн бүст гэлтгүүгээр л их тугаса дээгүүр орох үс юм. Одоо маш чадварлаг, шидэлттэй юм юмтай юм гарааны бүрэлдэхүүн болчихо. За тэднийг оролт сэлгэнээс хинхэн гарах вэ гэхээр за эхний нэрлэх энэ 5 хүн бол зүгээр боломжтой 5. Дахиад энэний ард ч хүмүүс байгаа гэсэн үг. Оно Джейдан Харди Мардин байгаа шүү дээ. Урт үлрэлт бол хангалттай ашиглагдана. Одоо энэ донд Кестер Эдвардс байна. Бас урт мөчтэй залуу хоёр талт гэрээ байгуулсан байж байгаа багийн бүрэлдэхүүн. За тэгээд төрүүний нэрлсэн одоо нөгөө Дуайт Паул бас байж байгаа бүрэлдэхүүн. Одоо ингээ харахаар за Паул гэж бид багыг мартсан дээр урт үйлрэлд үнэхээр энэ нэг гинтэлтэй үед л орлог тодорхойс плей-офт бол Дуайт Паул ашиглахдахгүй ер нь зөвөр үнцэр ротейшнаас хасагдмаар байна. Харагдсан Маркиф Моррис ч үлдсэн байгаа гэдэг чинь. Одоо ингээ харахаар ардаа бас нуруулаг сэлгэн. Наджи Маршал өндөр, Кунтин Райнс байрлалтай өндөр, Спенсер Динвиди ч гэсэн нуруулаг холбогч. За Макси Клибер бол бас шидэлттэй яг плей-оффт формд орчдаг өдөр нэг гимтлээс орж ирээд тааруу тоглолцсон бол сэлгэнээс Макси Клибер муугүй тоглолцогч шүү дээ. За Лайвли бол ямар хэмжээнд нөлөөтэй залуу тоглолцогч вэ гэдгийг бид хангалттай рук хэлэрлээс нь харцсан. Тэгэхээр сэлгэн бас шидэлттэй. Лайвлигаас бусад нөгөө дөрөв дөрүүлээ шидэлдэг. За дөрүүлээ хамгаалдаг. Гараа сайжирснаас гадна сэлгээ хамгаалж сайжирсан. Үнэхээр сайжирсан. Өнгөрсөн үлрэлт одоо тийм хардаг бай баг 6-аас тоглогч нь байх хэвээр хүн тэгээ тааруу тоглолчлоо шүү. Тэгэхээр энэ жил бол их чигдийн тун сайн гарна. Яа сэлгээний бүрэлдэхүүнтэй болцсон байгаа. Тэгээ энэ үди энэ багт ирснээр нөгөө сэлгээний холбогчдоор нэг хаардаг чинь бас яг тийм холбон тоглогчийн байрлал дээр тоглолдог ч гэсэн яг Лукагийн арыг даах үс байж чадахгүй байгаа зүйл шүү. Тийм шүү. Тэгэхээр энэ үди бол яг оноч өөрөө авчдаг өөрөө илүү туршлагатай юм тоглогч учраас Лукагийн арыг дагаад тоглох юм бүрэн потенциал байгаа болохоор яг харахгүй ер нь энэ зуны энэ одоо 30 баг 30 удаа нэвтрүүлэг дээр бид танилцуулж байгаа багууд дундаас топ 5-д орох үед том өөрчлөлтийг хийж маш их ихтгэл хүлээлгэж үлрэлгийг эхлүүлчихэж байгаа баг бол яг харахгүй таас болчиход байна. Маш хямдүртгөр бага өвлөн жинжин сайжруулсан баг бол таас болчиход байна л. Одоо яг нөгөө санхүүгийн талаас харж үзэхээр мөнгөн дээр нэг тийм өөрчлөлт гараагүй зарцуулж байгаа цалинд өөрчлөлт гараагүй мөртлөө талбайд гарах үр дүн төсөөр байж болох түүнийг бол тэд бүрдүүлчихэд байгаа. За мэдээж засгажуулагчдын баг бол энэ багийг өдөрдөөд бас дажгуудаа хуцаа өнгөрчлөө. Джейсон Кид засгажуулагч бол өөрөө тоглогч байхын л бас потенциалтай, ухаалаг, хамгаалалт сайтай юм байна. Элит тоглогч байсан л шүү дээ. Тэгээ одоо яг багаа өөрийнхөө тэр баг арга барилаар юм шиг тийм системтэй болгож тоглуулж чадчихжээ нэл та. Аа. Тэгээд энэ тусгалжуулагчийн одоо багийг сайжруулдаг зүйл нь юу гэхээр угсаа хамгаалалт байсан тийм. Хамгаалтыг нэгэнтээ суулгаад өгцөн өнгөрсөн үеэрлийн 2 дугаар хагасаас эхлэв. Тэгэхээр энэ үеэрлэлд бол эхнээсээ эхлээл ерөнхийдөө хамгаалтаараа лигийн эхний нэг 5-6 багийн нэг болоод явах магадлал маш өндөр болов уу гэдэг хүлээлт байна. Их баг. За ямар ч гэсэн л өнгөрсөн жил дараа 18-нд бичигдсэн шиг бол байхгүй байхгүй. Эхний ерөн 10 руу дотгош орох нь. Би өөр эхний 6 5-6 руу орох гэж байна. Энэ бол бүрэлдэхүүн Джейсон Кид засгажуулагчид ямар ч гэсэн багийн менежерүүд, удирдлагууд багийн ерөнхийлөгчийн зүгээс бол
байж болох бүх хөдрийг атгуулчлаа. Ямар ч одоо ерөөсөө энэ лаврын төлөө л дайрна. Ойлгомжтой. Чадахгүй юу гэдгээр эхлээд тэр түрүүнд дурдсан бүсийнхэн багуудыг давах шаардлага байна. Тэгээ гинтлэгчлүүний асуудал. Тэгээ лаврын төлөө өнгөрсөн жил бас Джейсон Тейтум бол нэг шоунд орж явахдаа хилцэн байсан шүү дээ. Ер нь бол рематч болох байхаа гэдэг. Ер нь Далстайгаа дахиад финалдах байхаа бид гэдэг өрийн таамгаа жишээ. Хилцээ. Өрсөлдөгч нь хилчээдээ шүү дээ. За ингээд Dallas Mavericks багийн танилцуулсан дугаар маань энэ төрөйд юм хэд өндөрлж байна. Мэдээж уламжласаар бид байрал бүр дээр шилдэг 5 тоглогчийг нэвтрүүлэхээ төгсгөл танилцуулж байгаа. Энэ дугаарт жагсаалтын 6-ад бичигдэж байгаа тоглогчнор Tyrese Haliburton холбогчийн байрал дээр Bradley Beal, за тэгээ Paul George, Мооага Билийг хойш бас дээгүүр ирмэлсэн биш үү? Тэгээ яг байрлалын ирэх боломж байгаа тийм л дээ. За тэгээ Пол Жорж Марганго я Марганго Карл Антони Таунс одоо л яг энэ ранкиг нөгөө эрт гаргацсан байсан тэр хооронд дуур солилцоо олчлоо. Одоо уг нь төврүүлсэн төв болчихлоо. Гэтэ яг одоо өнгөрсөн. Одоо гэхдээ зүгээр ингээ бодохоор хараа Чэтийн хоёрын байр солигдох үс болчихж байгаа юм л доо. Чэт магадгүй Хартенштейн төв тоглож байгаа бол 4 номер дээр тоглох боломжтой. Тийм тийм баг л гэдэг юм даа. Тэр нь тэгэхээр ялгаагүй шахав. Тийм. За ийм 5 тоглогчийг бид байрал бүр дээр 6 дахь шилдэг тоглогч нарно гэж энэтхэн дугаартаа бол үнэлж байна аа гэж чинь. Ингээд Dallas Mavericks багийг танилцуулсан дугаараа энэ төргээд өндөрлөлийн нэвтрүүлгийн ерхий эвентийн чинь төрөх төгсөнд Pepsi ажиллаж байгаа дахин дуулахад таатай байна. Маргааш өөр нэгэн шинэ багтаагаар эргэж дуулцгаалаа. Баяртай аа гэж чинь. Баяртай.